магцд айн дундах асрамжийн газар зохиолуудыг бичсэн зогхиолч орших юм зовлонд янхнууда дурсахви эротик зохиол м+ аппликейшнд зовлонд амргууда дурсахви нэртэйгээр орлоо та бүтэн хөвлбөрор сонсхийг хүсвэл м+ аппликейшнаас сонсоорой уг зохиол нийт 10 хэсэгтэй бүгэд чихэн на youtube сувагта 7 хоногт 1 дугаар тавигдсан ороф тогар хэсэг багш тага үйлцсэн хориотой дурлал бүгц үйл үнэхээр гинтийн байсан бүр хэдэрх гинтийн байсан болохоор би бүр хэзээ хойно н оройтх хүртэл юу болоод байгааг огтхонч ойлгоогүй зүгээр л юу ч бодолгүй Дараагийн цага хулээн уйдгарлаад ангид сувж байтал тэр гинтэл нээх их том цүнхийг дааж чадн чирсээр ороод ирсэн. Дарааохн оффис хостал болон ус цасалттай. Бүр бие авч яваа байдлын хүртэл хитрхи даруухан юм. Бас үнхээр гонхтой. Монгол эмгтэд байдаггүй гүн ус шиг цэнхэр нүдтэй. Магадгүй Сэрчингийн энэ гонхтой нүдэл намаг түүнд Яг л соронзон мэд татагтахад хүрвсэн байха. Миний анхаарлыг түүний нас бий гүйцэж бүрэн боловсрсон. Гойлог биеэс илүү тэр гуниктай бөгөөд ур бусын цэнхэр нүдэл илүүтэй татаж байсан юм а. Гэхдээ хэлсэнчлэн тэр үед би тэр багшид татагдж байгаагаа бас энэ муу зүйл гэдгийг огтхонч ойлгоогүй юм а. Намайг түүний гуниктай нүдэнд өөрийн ирэхгүй автаж байх хооронд тэр сандарч байна. Ямар нэгэн үг хэлэх гээд чадахгүй байгаа бололтой. Тэгээд эцсэд нэг юм зориггүй солхон хоолайгор. Сайн бацхан уу. Намайг сэрчин гэдэг. Өнөөдрөөс танаа ангид орс хэл заах шинээр ирсэн багш. Угэн захирал намайг танилцуулах байсан ч гэнэт завгүй болчихлоо. Хэмээ хэлэхэд түүний үгийг надаас өөр хэн ч сонссонгүй. Их тус ултай дээрээс нь манай ангийнхан Энэ хичээлийн цагийг цанхалсан гэж бодоцгойсон болохоор эд хоорондоо шуугладж бүр серчин багшийг орж ирснийг ч анзаараагүй байсан учраар аргахч үгүй биз дээ. Үүнээс л би түүний хичнээн сандарч байгааг бас сулдороо эмхтэй гэдгийг ойлголов. Тэгээд би түүнд туслах ёстай гэж бодсон учраар шууд самбарын урд гараад багшийн ширээн дээр байсан шуугмыг аваад ширээ балбач. Альвэ мана ангийнхаа бүгд чимээгүй байцгаа. Чимээгүй чимээгүй. Химан Х40-аан гихн ч хэмэггүй болж харин сэрчэн багш над руу хөөртөн бүлтгэнсэн нүдээр учиргүй гайхан харва. Бээж түүний өмнө байдлыг гартаа авсандаа урамшиж. "Декэр, ангийн анд нөхдөө минь манаа ангид шинэ залуу багш хүрэлцэн иржээ. Шинэ багшигаа халуун дотноор хүлэн авцгаая." Алив бүгд босоод мэдлэлцгээгээрэ гячгэлэт сэрчэн багш руу харан инээмсэглэж зөвхөн түнд дуултахаар зөөлөн гээгч. Та жаахан сандарсан юм шиг байна. Тайвшраад өөртөө итгэлтэй байна. Та чаднаа. За үзүүлээдүг. Хингэдгээ харуул. Гэж хэлвэл Сэрчин Багши нөгөөл нэг гайхаж бүлтгэнсэн харц талархлаар солигдож. Баярлаа. Химэн харуул хэлэхэд би нэгэнтээ толгой дохин химэн сэглж гэд эргэж харан. За аль бай найзуу та. Босоцгоогороо гэхэд ангийн хүүхдүүдч Дээш үндин béj содл дээр очон зөгсгд сэрчин багш итгэлтэй гэр. Сайн байцгаана уу? гэхэд ангийнхан бүгд ээр. Сайн. Та сайн байна уу? гэж хэлэд суудалдаа сууж бүгд сэрчин багшийн зүг анхаарлаа хандууллаа. Тэгмэгц сэрчин багш ахиад л сандарсан бололтой. Өөрийн ирэхгүй надруу харахад нь би эрхийн хуруугаа газойлх ан амныхаа хайрцаар чимээгүй гихчэн. Альвэ багша үзүүлэдэг. Гэхдэ ч тэрээр нэгэн тэ нэээн цэглэд уртаар амсхаа авв. За тэгэхээр намаг сэрчин гэдэг. Өнөөдрөөс танаа ингэдэ орсгэл цаах шинээр ирсэн багш. Яахов? Орсгэл гэхээр та бүхэнд эсвэл заримнд зөлэд нь айдалхан л монгол өсгөнүүд юм шиг мөртлөө. Уншиж болохгүй урд хойноо орчихсан ядаргаатай юм гэж бодогдтук байх. Эсвэл зүгээр л юуч бодолгүй дүн авахын төлөө урсгалаачдаг юм уу орс илгих энэ хичээлийг үргэн ядах эсвэл үлт тоох ямар нэг шалтгаан таанарт та бүгдэнд ч байна байх. Ер нь хичээл гэдэг зүйлд дуртай 10 жилийн сурагчд тим чих бишээ. Гэхдээ байнаа. Ер нь тэр төртэ тэргүй чиний амьдралд тохиох зүйлсийг тойроод да гарах аргагүй зүйлсийг зөвхөн муу талаас нь харж байдлыг илүү хүндрүүлж байснас ягаад да сайн талаас нь харж арай дээрдүүлж болохгүй гэж Жишин орсгөл таанар төгсөн төгсдлөө хүлсэн эс хүлснээс ч намаарч бүр албан хүчээр энэ хичээлийг 7 хоногт өчнөн олон цагаар содлохаас өр аргүй болсон мултар харггүй нэгэнтэл тим юм бол цаавал үдэн ядарч төвөгшөөж тамлал мэт хүлэн авч байснаас яагаад сайн талаас нь хүлээж аваад хичээж болохгүй гэж тийм ээ орсгөл сурахад ядаргаатай нь үнэн Yern gadaad khel geedeg zuiyig surakh gedeg busad kichheiludiig surhaas tis ondoo baidgaa. Tuusgaa arga barilkh erektei. Gigtei surchih imbol yadaj zag zukhaasn chaddugai oilgoj eklehim bolaa. Taanar dilhiig oilgokh bolno. Jiishen Orsin kino nuud taanar kinond duurtai bizte. Medej duurtai baihlgu yaakhte. Yerdö hidkhin kino nuudl Mongolduu oruulagtegar eelj daraalan undsni televid ter gardag. Харин та нар энэ хилийг кино үзэх хэмжээнд сурчих юм бол орсуудын хийсэн хичнээн олон гайхалтай уран бүтээлийг үзнэ гэж боддож байна. Бүр орсууд өөрсдийн хийсэн киноноодаас аач илүү олон барууны киноноодод дуу орулсан байдаг юм. Бас орсын агва 3 зөхойл. Монголд орчуулагдж гарсан хувилбарууд бол орсын бүх уран зөхиолын бүтээлүүдийн хажууд ярдөөл усны ганц тусалт төдийхэн хэрв ном уших хэмжээнд гүртлээ сурчих бол Танрыг уран зохиолын бүхэл бүтэн ертөнц хүлээж байгаа. Мэдээж орс хэлээр орчуулагдж гарсан дэлхийн уран зохиолын бүтээлүүдийг бол ярих ч юм биш. Бас танрыг хэд чинь эрхүү хотод эсвэл орсын бусад хототод нь эксургуулаад үргэхвэ. Хэд чинь ховь тавлангаа өөрчилж чадах уу? Орс хэл сурчихвал зөригхийн хаалтна гэсэн үг шүү. Гэхдээ би энэ тухай ярих таа зөвхөн орс хэлний тухай биш сурч болох бүх гадаад хэлнүүдийн тухай юм шүү хэр болон улсын хэлийг сурч чадна төдий чинээ таанар дэлхийг ойлгох болно гээс нэгэнтээ уртаар санаалтад за за үг олдож өхөр холтла гэхдээ өнөөдөр би таанарт хичээл орохгүй харин кино үзүүлнэ гэхдэ бидний нүд бүр сэргээд явчихв кино гинэ диме кино Захирлыг ятгах амаргүй л байсан болохоор хүн асуувал хаврын 17-нд үцчрэх гэж хэлээрэ ийн хэлснээр ч бид нарт шууд анги дотор маа хайлсаар кино үзүүс юм да. Тэр үед юун ангид кино үзэх лавл тэр социализмын чанга хатуу хяналтанд ор сургуулийн сурагчнаасаа өнгөрөөсөн хүмүүст энэ тухай ярил итгэх ч үгүй. Санаанд нь битгий хэл зүудэнд нь ч багтахгүй бидс Бид тэр үед 1984 онд галч байсан Терминатор гэх Холливуудын шуугуулсан киноны Орос доороолугтаа улэхта... Ховлпрыг ангаара мэлэрч гайхан айхтаа айж уйлахта үйлч хөөргтөө омогшн хөөрч үтсэн да. Ялангуяа Сэрчин багшийн хийсэн тэр үгс бидний хинхэнийх нь ойроороо орсон бөгөөд 6 сарын дадлагаас өр ямарч туршлагагүйгээр хамгийн анхны хичээлээр орсон гэхэд Дэр сургууд орс хэл үзэж байсан бүх хөөгтүүдэд орс хэл битгий хэл гадаад хэл гадаад орнуудын ертөнцийн тümэн өөр өөр гүрнүүдийн хэл соёлыг судлах хүслийг өдэж чэн сэтгэлээсэ хүндлүүлж биш үсэ. Яг л одоо цагт хөөгт бүр англи хэлийг Америк орныг бишэрч байгаа юм шиг л тийм л бишрлийг хөөгтүүдийн тэрх зүрх сэтгэлд суулгахсан гэхүүд. Хөөгтүүд өөрсдийн оюун зүрх сэтгэлээ зөвхөн Монгол гих орны хил хязгарт хүлээтэ үлдээггүйгээр дэлхийг мэдхийг хүсэх болсон. Мэдээж тэр үеийн хөөктууд ганцхан дэлгэцээр ертөнцийг харуулж чадах интернет гих авгаа зүйл байсан биштэй. Хелег нь уншиж мэдж байж л ойлгохоо тийм л боломж байсан юм. Харин энэ боломжийг ямар чухал зүйлвэ гэдгийг Сэрчин багш л бидэнд ухааруулсан. Тэр ийм л сайн багш байжээ. Тэр миний бодсон шиг сульд ороо эмхтээ биш байж. Тэр гайхалтай нэгэн байж. Тэр үед л түүнийг маш ихээр шохоорхон сонирхож байгаагаас гадна маш их хүндлэж байгаагаа ойлгосон юм. Тэр магадгүй заримдаа сандруу чимээгүй нэгэн байж болно. Гэхдээ тэр ухаалаг зоригтой бас жинхэнэ насд хүрсэн эмхтэй байсан юм а. Тийм ээ. Тэр өдрөл би түүнтэй ухаангүй дурслаа таам чүнийг өөрө хүлэн зөвшөөрөх нь битгий хэл ойлгож мэдээч үгүй байла серчин хэмээх тэр эмхтээгээс мэдэрч байгаа мэдрэмжээ би юрдөө л багшигаа биширч шүтсэн хөндлөсөн сэтгэлэл гэж бодсон тэмч учраас түүн рүү цэцгэнд тэмүүлэх зөгий шиг өөрийн ирэхгүй зүүн савангоор ойртож байхдаа би өөрийгөө ямар нэг буруу зүйл хийж байна гэж огт бодоогүй архч үгүй биз дээ тэр үед би үнэхээр юу ч мэдхгүй Йоч үзеггүй нусга бацаан байсан юм чи. Хэрвээ мэдрэмжээ ойлгож байсан бол гэрэл гоага хуурах гэж байна гэдгээ ухаарч сэтгэлээ хазаарлах чадах байсан мэтс. Тэр үед мэдэж би юм өтөхгүй байсан байж болох ч тэнэг байгаагүй. Харамсалтай түүхэнд хэрвээ гэж байхгүй гэдг шиг миний өнгөрсөнд ч хэрвээ гэж байх ёсгүй. Би юу ч мэдэхгүй байсан. Мэдэхгүйгээсээ болж юу болоод байгааг анзаараагүй анзараггүйгээс болж алдаа хийс. Дэгээд л гүйцсэн. Хичээл тарсны дараа би гэрэлгүйг зүгэр л хазар дээр нь үнсээд номын санд ганцаараа хичээлээ хийх хэрэгтэй байнаа. Химээн ятхан явуулахад тэр ихэд гайхсан чи. Мэдээж миний яагаад ингэсэн учрыг ойлгохсонгүй. Би багш нарын өрөөний хаалтаа байдаг. Номын санд бүтэн өдрчөнгөө серчин багший хичээлээсээ тарахыг нь хүлээлээ. Медэч ямар нэг хайр дурлал сексттэй холбоотой шалтгаанар биш. Ядч ил тэгж итгэж байсан. Бээ зүгээр л сэрчин багшаар хичээлийн бус цагаар орс гэл өөрөө бас гадаад хилүүд ич заалгуулна. Заалгуулхыг ятхан. Бээж бас дэлхийг мэдмээр байна гэж бодж байсан. Хүлээлт чих удаан санагдсан учраас jenknesээ хичээлэд автаж икэлвэ. Орс гэл. Тэгсээр орой болж ашгүй нэг юм хичээл төрл. Сэрчин багш нарын өрөөнөөс гарч явж байгаа харагдав. Араасын дахсар автобусны буудл дээр ирмэгцсэн бие. Зүгээр л санамсаргүй тааралцсан мэт жүжиглэхээр шийдлээ. Яагад иксэн юм бүүмт. Уг нь хичээл заалгуулна гэж бодож байсан шүү дээ. Дэр үйд ямар хүн болгон машин та байсан биш. Бас нөхөр нь төвнийг ажилласан ирж авдаггүй н харвас элт. Тээмээ сургуулийн танддаг найцаасаа ундаг догойг нь зээлэн дүүн дээр хурч очоод мөрнөөс нь татж багша та одоо л харих гэж байгаа юм уу химээн асуухад сэрчин багш ихлээд гайхсна дараа нь хатсан эргэлцсэн шинжтэй болоод явчихв тухайн үед ягаад над руу тэгж хараад байсныг нь ойлгоогүй ч сөүл димэгтэй хүний зүн савнгоро миний өөрөөч мэдхгүй байгаа дотор минь булцлж хүсэл тачаалык дурлалын галыг мэдэрсэн байж гэдгийг ойлгосон Ба да. хоргох, Аа, ба ж, Сэрчин багш надаас өрийг нь хүсээгүй байхад өдөж хоргоох эрээс болгоомжилж буй мэд болгоомжлонгой өнгөр. Аа харин тийм ээ. Багш нотол харих гэж байна. Харин чи энэ орой болсон хон сургууль дээр юу хийж явдаг бilé? Химэн асуува. Номын санд сууж хичээл хийгээд та намайг хараагүй гэж юу? Сэрчин багш над руу сэжиглэнгүй ширтсээр. Ямар хичээл? Химэн асуува. Орсгүй Серчен багшийн харцсан тэр дараа өөрчлөгдөд явчихлаа. Юу? Нэр нь? Химэн асуулаа. Өнөөдрийг хэлэхэд таны хичээл намайг орс хэлэнд дуртай болгож, ер нь орс хэлж гэлтггүй. Дэлхийг хэл таньж мэдэх хүсэлэнд автуулчихсан шүү. Намайг ингэж хэлчихсэнд бүр Серчен багшийн төрөүний болгоомжлол нь тэр дараа арилсан бөгөөд гадаад хэл сурч гайхамшигт сонирхолтой ертөнцийг мэдэх гихц үйлээ. Өөний ховд ертөнцийн өөр юу ч хамаагүй болгож мартагнуулахар дэмэл хүчтэй хүсэл мөрөдөлэж. Тийм болохоор бусдыгч бас тэгж хүсч, мөрөөдөж, тэгэд зорж тэмүүлээсэ гэж хүсдэг байж. Хөөргүй сэрчин багшийн маа нутэн сэрэгэтэл ирсэн бөгөөд чэн сэтгэлээс инеэн цэглэж. Гэхдээ чиний хийсэн үйлдэл байгагүй бол бэж чадахгүй байсан байх гэвэл би. Яалаа гэжтэй. Та бол зүгээр л маш сайн багш. Таний юмдаг байгаа нь минийч хинийч ач бишээ. Зөвхөн өөрийн тань авиас тань авиас гайхалтай байсан болохоор л би өнөөдөр дэлхийг мэдхийг үзчихвэн. Гэвэл сэрчин багшийн сэрэмжлэл арилж хоёр нүд нь өөрийн ирэхгүй гэрэлдэ дэрвэн. Ашгүйдээ нэгч болдохгүй хөөгтд ухааруулж чадсан юм аа да. Хэл сурах гэдэг бол үнэхээр чамшиг залуу хүүхдийн холд ертөнцид танилцж нүдэнэх маш том боломж шүү. Хэлтэй болх хөлтэй гэдэг шүү дээ. Ях од мэдэж би энэ жижиг улсад багшийн өч хүүхэн салин аваад ядуу амьдчих байгаж гисэн чам шиг сэргэлэн жаал их хол явх байха мений нүксийг санаж яваарэ гэлэ өөнийг нь далындуулж би гэрийнх нь хайгийг асууга тав сэрчин багш хайга хэлснэ ягаад асууга хемэн гайхла хоёула нэг зүг юм байл штэ ер нь автобусанд чигцэлдэж явснаас та миний ард сунгалчих Тэгэ замда надад Орс хилний талар хэд хэдэн зөвлөгөө өгч болол нь шүү дээ. Намагийн хил хэд Сэрчин багш үзэсгэлэнтэйгээр ине эмсгэллээ. Замдаа бид зөвхөн Орс хилч гэлтгүй. Амдирлын өчнөн олон зүйлсийн талар ярилцлаа. Ярилцлач гिच дээ. Тэр ярьж би сонсосоор байгаад л таарсан. Төвний Орс аав Монгол ээжийн тухай сонсоод би Сэрчин яагаад ийм тэнгэр шиг гүн цинхэр нүдтэйг ойлголоо. Тэгэд түүний дэлхийг улам мэдхийг хүсч мөрөөддөг бас үнээс илүү булстыг тэр тусмаа дөнгөж сурч мэдэх насан дээрэ яваа хүүхдүүдийг дэлхийн ürtэнцгийг ойлгох задгаа сэтгэлгээтэй мондөг боловсралтай хүмүүс болоосаа гэж үрчих мөрөөддөг тухай хангалттай сайн ойлгож авбаа. Бас данч нөхөр хүүхдээ асарх, амьд зуулга залгуулах митэн амьдрал ахыгаас хэтрэхгүй ачаануудад дарагдсаар түүний мөрөөдөл замхарх вэ гэж айж байгаа тухайг ч ойлгов өнхээр л мөрөөдөлтөд хүсгүй юм а. Тэксер бид хоёр төүний гэрийн гадаа ирлээ. Бээ. Заа заа. Ямар тач ингэад орой болгон хичээлийн bus цагаар танаас давтлаг авахар боллоо шүү. Бүр орс хэлчгэлтгүй өөр олон хэл. Чадвал таны бүх мэддэг зүйлийг тохирсон бидтэй. Гэмэлсэрчэн багш ягаад ч баг, баг зэрэг ичмгээрч. Тийм ээ тохирсон гэлээ. Биеч учиргүй их баярлаж. Заа заа. -за. Одоо би эртхэн явхгүй бол айгу бол нөхөрч нь уурлах байха. Гэт явах гэхэд зүгээр дээ. Тэр харсанч нэхих тоохгүй байх гэлээ. Би гайхан сэрчин багшийн өдрө ухарлаа. Тэр гүн цинхэр нүдэн дэх гонигийг хараад нөхрөн түүнийг үнэхээр гүн чинээ тоодохгүйг нь таамаглаж ядах юм байсангүй. Ер нь сэрчингийн андрэлт түүнийг чэн сэтгэлээсээ ойлгох Нэг ч хүн байдаггүйг нь бас өөрийг нь сонсох хүнээр цангаж байжээ. Яг л ноц чи ганцаарт мэл. Энэ л хин хэнийг маана бүх зүйлийг оройдох хүртэл юу ч анзаарахгүй болтол сохор явход хүргэсэн байх. Тэгээд магадгүй бүх буруу зүйс тэр өдрөөс л эхэлсэн байх. Би хоройтаа дурлалд автаж, ухаан минь булин гартаж, анхны дурлал гэрэл гуа га хуурч, нөхөртөө эмхтэйгин толгойг эргүүлж байла. Өөрийн мэдлгүйгэр шууд. Төвни зүгээр л ажилдаа сайн байж нэг ч болтугай хүүхдийг гадаад хэл сурч дэлхийн хүн болгох гэсэн хүсэл мөрөөдл төрн бас амьдралын гачигдл төрн дөрөөлж дээр дурдсанчлан үзэсгэлэн сэрчин багштайга сургуулаас гадуур орсч гэлтгүй өөр хэд хэдэн хилний үнд төлбөртө давтлаг авах нэрийдлэр хамт байдаг болов Төвни тухай бүх зүйлийг мэддэг боллоо Төвни дотоод ертөнцийн тухай мөрөөдлийн тухай Яхав урд нь мэддэг байсан ч энэ удаад бүр нэгд нэгнгүй. Бид зүгээр л ярилцдаг байсан юм. Үгүй ээ. Бас л худлаа хэлэх гэж байна. Надад мөрөөдөл дотоод ертөнциг гих зүйл байгаагүй. Байсан ч оршиж байгаа гэдгийг нь мэддэггүй байсан учраас би ярах гэхээсээ илүү зөвхөн түүнийг сонсдог байсан гэхүтгий. Бас зүгээр л түүнийг сонсож суугаад та би өөрөө ч дуртай байдаг байлаа. Тэр минь бүр нэг удаа сурч мэдэх гэдэг ямар гайхалтай гэж сурч мэдих тусам улам ихийг сурмаар санагдах тэгээд дараа нь тэрийге хуваалцаж хуваалцсан хүн чинь чэ. ч зин сэтгэлээсээ ойлгох үед би амьдрч чадсан гэдгээ мэдэрдэг гэж хэлж билээ тэр үед л би гэрэл гоагийн хэлсник ойлгосон мөрөөдөл гэдэг амьдрал аж ахуйгаас тэлс өөр зүйл гэж а тийм Орос хилдэж гисэн үнэхээр сайжирсан гэдгээ би хэлэх ёстой. Бүр олимпиадуудад хүртэл оролцож икэлсэн гэж. Тэгээ загсахгүй Англи хил, Франц хил, Солонгос хил, Японы хилнүүдийн анхан шатны мэдлэгт тэр орных нь хүнтэй ойр зурын юм ярьчаар болсон гэдгээ бүрж бахархалтайгаар хэлмээр байна. Харин Сэрчин багш энэ хилүүдийг оролцуулаад нийт 11 хилийг нефт мэддэг гайхалтай хурдан ой тогтоолтд бүсгүй байсан. Ба. Б ярцаагүй хайрлахын хажуугаар жинхнээсэ хүндэлж биширч байла. Бас улсын орос хэлний олимпиадод дээгүүр байр эзлээд ихэлсэн учраа надад хайртай гэж хэлдэг сургуулийн охид надад дургүй багш нарын сิจгллийг арилгаж чадла. Бүр сэрчин багшийн хүүч өөрийнхийг ууч гуurtлшүүдээ. Бид хоёрын хинхэн намайг зөвхөн олон олон хэл сурахыг хүсч байгаа гэж л бодож байсан. Тимээс ганц л хүнээс булсныг нь амжилттай хуурч чадла. Тэр хүн бол мэдэж гэрэлхгүй а. Угн түнэд би одооч дурсан хивээр итгэлтэй байсан. Бас түнтэ үйлдэх үүлэн борооны ажиллагаа хийжээ ч болоогүй. Гэхдээ өөртөө нөнгөрөх цаг хугацаага баг багаар серчин багшад да зориулж ихэлсэн болохоор бас эмхэтэ хүнээс темирхүү зүйлийг нуух амархан биш болохоор гэрэлхгүйгийн тэгхэнч аргагүй л битсэн. Тэг лээч битс. яг одоо бэ үнийг бичиж байгаа дээрээ Онник гэлэхэд би тэр үед гэрэл гуагаас уйдаад байла. Хамт байх болгонд яагаад ч юм нэг үдсэн киногоо ахин дахин давтаж үзээд байгаа юм шиг уйдмар мэдрэмжийг авах болсон бөгөөд өдөр ирэх тусам түүнээс хөндөೀರ್ч байсан юм. Харамсалтай нь тэр үед би гэрэл гуад чэн сэтгэлээсээ хайртай гэдэгт бас чэн сэтгэлээсээ хайртай хүмүүс нэг нэгнтэйгээ үүрт хамт байх ёстой гэх зүйл чэн сэтгэлээсээ итгчсэн явж байсан болохоор мэдрэмж ойлгоогүй хэрэгэлт харин сэрчин багшийнха тэр ихмэд бүсгүйний гунигтай нүдийг харах болгонд шин нууцлаг сонирхолтой ертөнц рүү орсон мэт догдлон мэдрэмжийг авах болсон учраас хугацаа өнгөрөх тусам төвөнтэй улам цагийг өнгөрөх болсон бөгөөд төвөнтэй л хамт байж байвал энэ урчлангийн юу ч надад хамаагүй болж байна. Товчхондоо бол гэрэл гuad аль хэдийн сайн байха больсон хэрэг нэ бэ төвөнд хайртаа Төөнтэй үүрт хамт байна гээд итгчихсэн. Гэрэл гуайч өөрт нь ч тэгж итгүүлсэн. Бас Сэрчин багшд ухаангүй дурлаж байгаа хэрнээ. Дэр бол миний багш. Дээ сайн багшаар гадаад хэл заалгахыг зүсэж байгаа болохоор л төөнтэй улам их цагийг өнгөрөөж байгаа гэх бодлоор тун амжилттай хуурч байсаа. Ер нь бол би өөрийгөөч Сэрчин багш игч ялангуяа гэрэл гуайга үнэхээр муухайгаар хуурсаа. Тэгээд гол нь хуурч байгаа гэдгийг ээч мэдэггүй. Тийм учраас энэ ямар аимшигтай зүйлд хүрхийг би төсөөлөөч үгүй. Би тэр өдр сургуулиудад донд болсон олимпиадад мөнгөн медаль авсан байлаа. Миний өрд үзүүлж байсан амжилтуудаас хамгийн дээд амжилт нь байсан болохоор хөөх юм уу багш минь ямар их баярлсан гэж. Сэрчэн тэр өдрийн давтлаг дээр уулзсан гоотаал намаг тэмэрч явлаа. Тэр маш их аз жаргалтай байсан. Бүгх хичээл ээж орхо мартчихсан ун хээр гайхалтай. Бүр юу гэж хэлхэж мэдхгүй. Анхудаагаал өөрийгөө ийм хүнд хэрэгтэй зүйлийг хийж чадсан гэдгээ мэдэрч байна. Ямар нэг юм чадна гэдгээ мэдрэх, хүнд хэрэгтэйгээ мэдрэх ямар гайхалтай юм бэ? Химээн гэрэл гэгээлэг дүр нүдэр хэлсэнд төвний минь ийм гонигтай нүдийг аз жаргалаар дүүргэсэндэ. Догдолсон би өөрийгөө мэдэлгүй л сэрчин багшийн оруул дээр өнсч иглээ. Учир нь би яг тэр акшн далаа Сэрчин багш их сэтгэлмэн зүгээр л нэг биширсэн шүтсэн хүндэлсэн хэрэг биш байсан байчид дөönt чин сэтгэлээсээ хайртай байж гэдгийг ойлгосон юм бас түүнийч надад хайртай гэдгийг гэхдээ одоохондоо үнийг өөрөө ч ухаараагүй байгаа бололтой сэрчин багш цочон дав хийж над руу бүлтэгнэж шырцсэр үгүй чи чи яаж байна химээ хилмэгц би түүний өөсгөлөнд төрхөнд ахин ховслогдон ухаангүй болоо Ахин уруул дээр нь үнсэж орхило. Энэ удаа түүний уруулаас би салахыг хүссэнгүй. Сэрчэн надаас хичнээн уруулаас алдахыг хүссэн ч бэйх хүчээр түүнийг өөртөө ойртуулж байла. Тэгтэл тэр ганцхан хүчтэй тогтрор. Гарнаас минь молтронгуутаа намааг аалгадж өрхөв. Гэхдээ би түүний төрхөн гарнаас баг өвдөлт мэдрэггүй юмаа. Намааг хамгийн өвтгөж байсан зүйл гэвэл түүний харц. Айдсаар дүүрсэн харц. Бэтүнийг өвтгчгэж, агшин зуур эргчэн ара шинда захирагдж, аимшигтай муухай зүйл хийжээ. Хөөөрхий сэрчэн багш минь гуруула чичирхийлэн байж. Би чамаас 7 8 насар ич. Бас хамгийн гол нь чиний багш чинь шүү дээ. Ингэж болохгүй. Яагаад ч болохгүй. Энэ бол хоройт зүйл. Бид хоёрын амдэрлийг хоёуланг нь баллах болно гэв. Гэвч бүр муухай н бидэр мүчит Араатныхаа арын шинд захирагцаар байсан юм. Бас миний харал ийцэн гэр хаанууд түүнийгч бас намаа гүсч байгаа гэдгийг. Тэгсэн хөрнөө өөрийгөө арайхийн барьж байгаа гэдгийг нь харж амжив. Өөрийн ухаангүй болсон би. Гэхдээ л та ийм зүйл болох гэдгийг мэдчих байсан бидс дээ. Багша. Намаг танд дурсланыг анзаарагүй өнгөрсөн гэж хэлвэл та надад хутлаа ирсэн болох болно гэж хэлмэгт зэрчин багш бүр яахаач мэдхгүй ха цар нуулаж амьсгалж чадахгүй болчихон тийм ээ миний хэлсэн үг түүнийг үнэхээр их догтлолч баядлсангүй түүний нас бий гүйтсэн эмгтэр хүний бийг өөртөө хүчээр наан тэмэрлэ баста би чамд дурлаагүй гэж надад хэлвэл таныг хутлаа ярьж байна гэж хэлнэ ийн хэлэд түүний уруулыг үнсээр ойрдов Намайг орьтох хүртэл сэр чи багш. Үгүй. Ингэж болохгүй бархсайхсайх. Ингэж болохгүй. Химээ шивэн сэр. Бээ түүний уруул дээр үнслээ. Тэр эсэргүүцэж чадсангүй. Дараа нь би өөрийнхөө цамцыг тайлж түүний юупконд гараа оруулж байхд чи хүртэл сэр чи багш. Ингэж болохгүй. Ингэж болохгүй. <coughs> Химен шивэнсэр байла. Бас яг нүйд нээх өхөн гэрэл гúa маа. Надад баяр хөргөхийн тулд хайсаар байгаад байга газрыг минь мэдээд сургуулийн хаалгаар орж ирж байсныг би даанч анзаарсангүй.